Hello guys, бичлэгээ эхлүүлье. Энэ удаа та нарын Pigland 9 дугаар ангийг үзээгүй гэж одоо 9 дугаар анги хийсэн шүү. Тавтай байсан үзээрэй. За. Дэлхий санаалж хилээн орчмоо хүү Ботун хүргэн самбуу хоёр таван алзахгүй. Бүрэн хүмүүн болоорой. Ялалт ойрхон байна. Итадакимас тарганы бодог. Аа, тарганы бодог ирж байна. Piglанд сар шинийн дугаар ууцны нууц. Янцка. Чи юу болоод идчих маньда? Round 1. Али үү? Slam dunk. Mega Dragon. Mega Strike. Slam dunk. Mega D. SB Индүүдэ, индүүдэ, индүүдэ. Mega Man яллаа. Та худлаа ярьсан байж тээ. Чалан Мега Манаас хүчтэй гэв штэ. Чалан илүү хурдан гэснээс хүчтэй гээгүй штэ. Чи өөрөө сайн бултаач штэ. Та хоёр зурагтнаас холдооч ээ. Би өглөөний мэдээг үзмээр байна. Наад хоёр чинь өглөөнөөс ахуулаад хамар чихээ битүүлчихэд хүний үг сонсохгүй суугаад байна шүү дээ. Аа? Йоо аав, яг хожихын даваан дээр Чи хожигдож байсан штэ. саяны тоглолтыг тооцохгүй шүү. Үгүй, та хоёр чи яагаад хамаг нүх зүвээ бөглөчихөв дээ? Аав, өнөөдөр битүүний өдөр штэ. Би бөгсөө хүртэл битүүлчихсэн хар даа. Жижигэн чи хааяцгаана вэ? Томоо хиндэ долгомаа байтай. Хамт явт долгоно өдөө. Тэгэж дээ, тэгэж тэгэж тэгэж. Энэ хумс ирэхгүй хэдэн жил болов доо. Өө, маргааш шинэ нэг юм уу? Ёндо хэвийн боов авлаа. Аваагүй штэ. Та хаашаа ингэж яарна вэ? Маргааш Нуржмаа эгч ирнэ штэ. Тийм ээ. Аа. Ёндо ахдаа нэг 200 заац зээлээж ах нь цагаан сарын дараа өгье. Нарваа! Ээж чинь дуудаад байгаа юм биш үү? Аа? Нарваа! Яа л да, зүгээр л дуудана штэ. Таавч мавч шидээ дургүй хүргээд байгаа чи чаддаг юм бол хүчтэй гэж шидээч. Хөө. Яана, уучлаарай миний дүү. Оо, зүгээрээ гэж. Хорвоо ирж буулны гурил. Гараа угаасан уу? Захын нэмгийн элдэн шүү. Майд гараа, майд гараа. Хорвоо, чи яаж чаддаг юм? Яагаачгүй би гэс гарчгаад ирье. Чи юу идээд байгаа хэлээч амаа хангаа, би чамд өглөө ундаанаас балгуулсан биз дээ. Чи яаж байна? Найз нөхдөө ингэж дээрлэхэж болдго юм уу аа? Өш чи юу идээд хэвтээд байгаа аа? Чи хүн юм асууж байхад хариулаач. Алив хэлэн гарга даа. Чи юу идээд байгаа хэлээч. Энэ үг чи гаргахгүй л дээ. Ой, дахиад хүүхэдтэй болчих доо. Намайг хүлээгээрэй. Үгүй. Хаашаа явах юм? Сан үүлзээ. Аа. Бабунга. Шиди такси дуудсан уу? 10 төгрөг болж байна. Даймал гардаг штэ. Байгаа өгчгөө. Хүүш. Яагаад үнэ нэмж гэж байгаа юм бэ? Битүүний өдөр штэ. Чи хэдий? Өдрийн 500. Аа, чөр ичхөд яасан үнэтэй юм? Ой, уусан айрагныхаа мөнгө өгөөрэй мó арагч минь өө. Ой, хүн аригч маригч дуудаад байгаараа хаалт минь. За зуушлаарай өгөө. Дараа өгчөөрэй. Бабунга. Аа. Сайн уу, Улаана? Оо, он жав. Чи найзтай ганц өдөр ширээн дээр хэвтээд гэж. Тэгээ тэгээ. За мэ. Харин маргааш хадам ээж бага хүүтэйгээ ирэх гээд. Яа, үзээд асуулга юм аа да. Айраг битгий авч уугаарай. Юу ярьж байгаа уухгүй штэ. Ах хүү наашир наашир чанартай хямдхан бараа байна шүү. За өөр ширгүү шинэлнаа. Ийшээ ийшээ. Зээ, шнийсний лангууд оймс анааш бандаж левчик бенз хиймэл ууц өвчүү уул бав өнгө өнгийн хадаг бас шив шинээр арвтын тэсгэрүүд бай шүү. Бэлгэнд өгөхдөө гараа хэсэв гэж. Баяраас зугтмаар байвал Хавай явах визтэй хүнд энд тий зэлүүдгүй виз. Ахад нь их мөнгө алгуу боовтой л болчмоор байна. Өөрөө хийвэл хямд тасан шүү. Май 1 2 3 шар тас уул жалмын хэв 50 даваад мөнгөө хэм. Хэмнэсэн мөнгөндөө сайхан хөөрийг аваач. А ямар вэ? Шүрэн толгойтой хулгана. Нэр төрийн баталгаа шүү. 200 цаасан төгье дараа нь зарсан ч үнэ цэнээ алдахгүй. Сонирхоод үз, сонирхоод үз. Харин л дээ хамаг мөнгөөр хулгайн авч гарч байна. Амар байна уу? Амар байна уу? Эй, шүрэн толгойтой хулгана. Нүнжихтэй сайхан хулгана байна шүү. Ачуу. Манай хүргэн ч мөн дөө. Доош ярих уу? Хийморьтой сайхан авах бай шүү. Зарагдсан бараа буцаахгүй шүү. Баяртай. Ажил үйл сааснаар сайхан бүтэж байна шүү. Та хоёр суучих суучих үнэгүй хүргээд өгье. Оо, баярлалаа. Үгүй наадах чи ямар амттай болоод түрүүнээс хойш ингээд занчлаад хэвтээд байгаа юм бэ? Хэлээч дээ. Хөөш, чи хүүхэд дээрлэхээс ичээч. Би өрлөө. Чи юу идээд байгаа юм? Самбуу. Найз нь ирд ярьж уус заасанд оръё. За, сайхан битүүлээрэй. Маргааш уулзъя найзаа. Аа, манай чи нээрээ халуус байхгүй юм байна шүү дээ. Самбуу танай цуусанд орж гоо. Тэгээ тэг. Улаана. Наашир наашир гоё юм үгүй. Юу яа? Мөнгө. Мөнгөнөөс гадна бас өөр нэг юм бий. Мал зоогт бүтэн жил үнэгүй айраг уух эрх. Мэ. Оронд нь яах юм? Маргааш манай өвчүү болж. Чадахгүй би маргааш. Би зүгээр л санал тавьсан шүү дээ. Наадахаа өөртөө үлдээ. Бодлоо өөрчлөхөөрөө хэлээрэй. Ажил амжилттай юу? Бүх зүйлс чин тан. Та Булгаацаад байгаа юм биш үү? Яаж өөр тийш хараад намайг хожоод байгаа юм? Ламбаа зааж өгсөн. Ийм их гурилаар яах гэж байгаа юм? Хэвийн боогоо өөрсдөө гэвэл амттай болно штэ. Оо, өвчөөгөө авсан уу? Оо, өвчүү гадаа ирчихлээ. Ороод ирээ. Найз нь ус халааж бай. Аа маа. Оо, чи найздаа өвчүүгөө бэлгэлж байгаа юм уу? Яах гэсэн юм дээ. За, баярлалаа. Алив орооч дээ, гутлаа битгий дайлаарэ. Аягны хариу өдөртөө, агтны хариу жилдээ гэж. Битгий гэмшээ Улаана. Энэ бол шударга өрсөлдөөн. Улаана! Улаана! Би чамайг хэд удаа аварсан билээ? Алив нааш. Хоёр нүрт. Чи зөв сонголтоо хийсэн Улаана. Хоёулаа явж айраг ууя. Улаана! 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 Би яргуу идэж байсан юм аа. Улгар Дино, чи яг Самбуу ахыг хүлэгдэж байгаа юм бай. Би ишнийцэл өөртөө байсан юм аа. Ядаж энэ шүрэн толгойг нь. Өөхөө, шүр биш ундааны бөглөө байна штэ. Та яаж гэж байна? Мөнгөө буцааж авлаа. Шницэл танд мөнгийг чинь буцааж өгнө гэж байхгүй. Би цаадахтай чи арай өөрөөр ярьж үзье. Норва, чи ахтайгаа яваад ир. Би одоо хэвийн боов хийн штэ. Ахындаа битүүлчихэд ирнэ л дээ. Намайг аваад явал даа. Та ганцаараа явчих. Би ахид сан өлзийтэд очиж буудуулмааргүй байна. Ашгүй дээ, хумс минь намайг аваарай. Тэнцгээ. Чи бөгсөө маажаад байгаа юм уу? Хүү. Яа, ямар сайхан юм бэ? Чамайг хэлээгүй шүү. Явж гараа угаачихаад ээждээ тусал. Яа. За, угаасаа гараа угаачих юм чи сайн маажаад авъя. Намайг тайван болгоод Надад хэн ч өмнө нь ийм сайхан үг хэлж байгаагүй. Залуу охидууд эгцгээ алдаа битгий хийгээсэй. Яа, сайхан болчихлоо. Бактери эсрэг савангаар сайхан угаанаа. Чи манайхтай танилцуул танилц. Үгүй, би чамд л хайртай. Хэн ч юу болоод чамайг хэн гэдэг? Намайг Джерм Моррисон гэдэг. Би хаалганы бариулан дээр байдаг бактери байна. Ертөнцийн төгсгөл тавтай морил. Бидний 99% нь одоо үхэх гэж байна. Бактери эсрэг саван. Чих чинээ биш ээ. Намайг аваад сууч л даа. Энд ганц л бактери үлдэгтэй би. Чи заа. Ингээд боллоо. Өө, шүдний завсар мах орчихож. Ух. За, нэг мөс шүдээ угаачих. Аа, базар байна. Ер гэртээ ирж амьдаръя дөө эмгээ. Хүүхдүүд унтаж байна. Лайк, subscribe намайг үйлчлэгийг тэгж байгаа болно. Баяртай.